Үй нэний. Юу яж байгаа юм бэ? Уцуцаа. Өөр тийм ээ. Ээжээ дүүг салхиул гэж болбээ. Тэгээ дүүг салхиулаад байж таа. Дүү чи айцсан. Найс нүштэний PC малаас юм гой ноутбук авсан. Тэгсэн бэлгэнд нэг гой нэстэг дроо өгд юм бэ? Нэстэг дроо нь уу? Тийм, тэрнгээр сайхан найз дүүгээ тэн тоглоулаад байж таа. PC мод анхны алхам ноутбукны бидэгтэй худалдаа эхэллээ.